Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 1-ний өдөр Улсын хурл дүрмэд мэдүүлсэн патентын тухай хуулийн шинжилсэн арилгын төсөл болон хамт дүрмэд мэдүүлсэн хуулийн төслүүдийн хил зэвсэг асуудлыг хууль зүйн байнгын ороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хурлаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Хууль санаачлагч хуулийн төслөөр шинэ бүтээл, бүтээтгүүний загвар болон ашигтай загварыг бүртгэхээс гадна тухайн бүтээлийн онцгой эрхт холбоотой асуудлыг зохицуулах шинэ бүтээл, бүтээтгүүний загвар, ашигтай загварыг ялгаж, зохицуулалтын наривчлан тусгах, шинийн санаачлагч мэдүүлэг гаргагчид хугацааны өнгөлт хэлэх боломжийг бүрдүүлэх, мөн оюуны өмчийн итгэмжлэн төлөөлөгчийн оролцоог нэмэгдүүлэх, патентын харилцаатай холбоотой маргааныг урьдчилан шийдвэрлэх, журмыг тодорхой тусгах зорилгоор хуулийн төслийг босруулсан байна. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүд асуулт асууж, хариулт аваагүй бөгөөд улсын хурлын гишүүн энэ алтан хуйг хуулийн төсөлд өв соёлоо хамгаалах уран бүтээлтэд дэмжих, уран бүтээлийг санхүүгийн эргэлтэнд оруулах талаар улсын хурлын гишүүн бэ их хамглан монголчуудын ардын урлаг, өв соёлоо патентчжуулж хамгаалах асуудлыг тусах талаар тус тус санал хэлсэн болно. Патентын тухай хуулийн шинжилсэн арилгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хилцгийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдэд олох дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдэд патентын тухай хуулийн шинжилсэн арилгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн патентын тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гайлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хуульд өөрчлөлт оруулах тухай, оюуны өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг үзэл баримтлалын өрөөнд хилцгийг дэмжсэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.